Бид их хотын завгүй амьдралын хэцүү цаг үеийг туулж байна. Бидэнд юу хэрэгтэй вэ? Өөрийнхөө болон хайртай хүмүүсийн төлөө гадуур хамгаалтын дэглэмийг сайтар баримталж, онцын шаардлагагүй бол гадагш гарахгүй байх нь хотын соёлтой иргэний ухамсар юм. Багахан тэвчээр бас хайр хүндэтгэл. Хамтдаа энэ бүгдийг даван гарах итгэл. Сахилга бат хамгийн чухал нь ариун цэвэр. Энэ бол бүх зүйл. Хичээж байгаа нэгний дэргэд дэмжиж байгаа нэгэн байвал хамгийн гайхалтай. Хэдийгээр өвчин тахалтай хэцүү байгаа ч үүрэг минь учраас бид хариуцлагатайгаар ажиллаа хийж байгаа. Соёлтой иргэн таач бас иргэний үүргээ биелүүлээрэ. Эрүүл байх нь эрхэм зүйл биш гэж юу? Би их хотын иргэн. Би соёлтой иргэн. Залуус бид аюулгүй ирээдүйн төлөө нэгдэж байна. Хоорондоо биш, цар тахалтай тэмцэцгээе. Хотын иргэн, соёлтой иргэн.